За, орчлын ертөнц танд ер нь яг юунаас болгоомжил, юуг анхааруулж байна? Одоо хэдүүлээ харцгаая. За, хоёр хөзөр байна. Аль нүдэнд туссан хөзрийг сонгоорой. 3 2 1. За, хэрвээ та 1 гэдэг хөзрийг сонгосон бол за, энэ бол Hermit буюу даяанч хөзөр байна. За, миний өгшөө, найзаа, андаа. Арай зожгороод байгаа юм биш үү? Тэ? Энд ч одоо ууланд бурхан багш шиг одоо тэгээ таг сууж, модын дор таг суухгүй үстэй. Жохон орж гар хүмүүсээ найз нөхрөл хит дэндүү зожиг байгаад байвал энэ бол тань нэгсэн зохицохгүй байна. Дээр нь бас за гарч ирэхээр учир тийм найт шоу биш, нэгсэн тийм жохон уул хадан тавирдаг ч юм, жохон амьдралын сайхныг мэдрэмээр байна заа юу. Хоёр дахь нь, хоёр дахь сонгосон бол за, юу ямар байна? Ер нь ямарваа нэг зүйлээр шийдвэр гаргаж сурмаар байна. Хоёрын хооронд баймаргүй байна. Бас давхар хамаа юм сайхан төлөвлөмөр байна. Нэг л их тийм мэдрэмжээрээ тэр нөгөө тийм импресацаараа гэдэг л түн яваад, тэгээд тэр импресац нь хааш хааш хүрэх юм, юу руу ч яваад байгаа юм, ер нь яах гэж амьдраад байгаа гэдэг шиг юм болоод байна заа юу. Тэгэхээр анхаараарай, анхаараарай, амьдралаа бодмоор байна.